За та бүхэн энэ өдрийн амар амгалан айлтгая. Эрүүл мэндийн яамнаас коронавирус халдварын талаарх ээлжит мэдээллийн цаг эхэлж байна. За өнөөдөр коронавирус халдвар буюу COVID-19 листогийн хаант улсад шинээр гарч дэлхийн 216 орон нутаг дэвсгэрт бүртгэгдлээ. За энэ өвчнөөр 4,421 мянган хүн өвчилж 297 мянган хүн нас барсан байна. За мөн 1.6 сая хүн эдгэрч эмнэлгээс гарсан бол 2.4 сая хүн энэ өвчний улмаас эмнэлэгт хэвтэн эмчлэгдэж байна. За сүүлийн 24 цагт 83 мянган хүн шинээр өвчилж 5 мянга гаруй хүн нас барсан байна. За өвчил ялангуяа Оросын холбооны улс, Америкийн нэгдсэн улс, Бразил улсад тус бүр 10 мянгаар бол нэмэгдэж төр засгийн тэргүүн, төрийн өндөр албан хаагчид, энгийн иргэд, ард иргэд хэнийг ч ялгалгүй энэ өвчнөөр өвчилж эрчтэй тархалттай байна. За мөн энэ халдварыг хяналтандаа авлаа гэж үзэж байсан Гонконг, Бүгд найрамдах ард улс, Бүгд найрамдах Солонгос улсад өвчлөл шинээр дахин голомтлон гарч шинэ кластерууд бүртгэгдэж өвчл тархах ийм хандлагатай болж байна. За манай улсын хувьд өчигдөр та бүхэн мэдж байгаа Оросын холбооны улсын Санкт-Петербург, Москва, Новосибирск болон бусад хотуудад батлан хамгаалахын чиглэлээр сурч байсан 340 оюутныг 3 удаагийн онгоцоор авсан байгаа. За энэ хүмүүсийг бол халдвар төвчин судлалын үндэсний төв, Баг баян, Тоёкоин буудалд бол тусгаарласан. За одоо ажиглалтанд нийт 1286 хүн байна. Энэ ажиглалтанд байгаа хүмүүст 62 эмч резидент эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлж байна. За мөн орон нутгийн 14 чиглэлийн галт тэргийн төмөр замын 10 эмч 3754 хүнд ковид энэ талаарх таналт судалгаа хийлээ. За энэ талаар шижигтэй тохиолдол бол илрээгүй байна. За мөн халдвар зоонозын өвчин судлалын үндэсний төвийн 4 баг Оросын холбооноос ирсэн тусгай үүргийн 3 онгоц, 544 ширхэг гар ачаа, за мөн 12 автобус, за мөн Улаанбаатар, Бээжингийн чиглэлээр ирсэн үүргийн ачааны 3 онгоцыг тусгаарлан бүх талбайг халдвар гүйдэх арга хэмжээг бол зохион байгуулсан. За 24 цагийн хугацаанд 119 тоот дугаарын утсанд бол нийт 393 дуудлага ирж зөвлөгөө мэдээлэл авсан. За шуурхай 19 аппликейшнээр бол 58 дуудлага ирсэн. За үүнд бол 7 улсаас Оросын холбооны улс, Турк, Америкийн нэгдсэн улс, Швед, Япон, Бельги, Солонгос, Япон зэрэгээс бол 16 хүн холбогдож эмнэлэг зүйн шинж тэмдэг. За COVID-19-оос хэрхэн урьдчилан сэргийлэх талаар зөвлөгөө авсан байна. За ингээд иргэдийн анхааруулж байгаа зүйл бол гадуур болон цэцэрлэгт хүрээлэнд хүмүүс амны хаалтгүй явж байна гэж ингэж их сэрэмжлүүлэг өгсөн байна. Тэгэхээр амны хаалтыг тогтмол зүүх хэрэгтэй. Яагаад гэвэл дэлхийд дахинд өвчл маань улам нэмэгдэх ийм хандлагатай байна. Тэгэхээр амны хаалтыг тогтмол зүүж, гараа савндар сайтар угааж, хүн хоорондын зайг 1.5-аас 2 метрт байх нь бол энэ өвчнөөс урьдчилан сэргийлэх хамгийн энгийн бөгөөд үр дүнтэй арга гэдгийг Эрүүл мэндийн яамнаас та бүхэнд дахин анхааруулж байна. За ингээд коронавирус халдварын талаарх Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээллийг танилцуулна. За сайн байцгаана уу? Энэ өдрийн мэнд хүргэе. Сүүлийн 24 цагт Америкийн нэгдсэн улс халдвар 2% нэмэгдэж нийт 1,322 мянга гаруй тохиолдол бүртгэгдсэн. Нас баралт 6% байхад Оросын холбооны улсад өвчлөл хоногт 5% өсч 200 гаруй мянган тохиолдол мэдээлэгдлээ. Нас баралтын хувьд Англи, Итали улсад хамгийн өндөр 14%-тай, Бразилд 7%-тай байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын номхон далайн баруун бүсийн орнууд бусад бүстэй харьцуулахад халдварын тоо хамгийн бага байгаа. Бруней, Монгол улс, Вьетнам 5 дахь хоногтой халдвар илрээгүй. Камбож, Фижи, Лаост 21 хоногийн туршид шинэ тохиолдол бүртгэгдээгүй. Шинэ Зеландад 2 хоног халдвар гараагүй. Япон, Малайз, Филиппин тохиолдлын тоо буурах хандлагатай. Солонгос улсад харин шөнийн клубын голомттой холбоотойгоор тохиолдлын тоо нэмэгдэж байна. COVID-19 халдварыг хязгаарлах, таслан зогсоохын тулд нэн тэргүүнд хийх үндсэн арга хэмжээ нь эрт илрүүлэх, хавьтлыг тогтоох тусгаарлах юм. За үүнтэй холбоотой товч мэдээлэл бас танилцуулъя. COVID-19 халдварын шинж тэмдэг эхлэхээс өмнө болон шинж тэмдэггүй хүмүүс тараах магадaltaй тул хавьтлыг тусгаарлагч нь
тусгаарлах нь 2 дахь халдвараа сэргийлэх хурдцтай халдвар тархаа сэргийлэхэд онцгой ач холбогдолтой. Мөн цахим хэрэгслүүд аппликейшн хавтын судалгаанд ашиглах нь халдварын голомтлон өргөн хүрээнд тархаж байгаа үед бол чухал байгаа. За манай улс гадаадд байгаа иргэд шинж тэмдгээ утасны аппликейшн ашиглан бөглөх, хавтлыг судлах, хүн амын хөдөлгөөнийг хянах, ор дүүргэлт, нөөцийн зургал зэрэг бүх үе шатуудыг бодит хугацаанд харахаар цахимжуулсан байгаа. Үүнийгээ бол өнгөрсөн 7 хоног дадлаг сургуулийн үеэр бол амжилттай туршсан. За хавтлын судалгааг сайн хийхэд олон нийтийн дэмжлэг оролцоо чухал байдаг. Манай улсад хавтлын судалгааг цагдаа, тагнуул, онцгой байдал зэрэг хүчний байгууллагууд халдвар судлагч нартай хамтран үр дүнтэй хийж байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хангалт логистикийн баг COVID-19 тусгаарлах, ажиглах, эмчилгээний байрнуудыг барилгын ажил, бэлэн байруудыг энэ зориултаар тохижуулахад зөвлөмж өгөх 22 орны 200 гаруй архитектор, барилгын инженер, эрүүл мэндийн мэрэгчлүүдээс бүрдсэн ийм сүлжээг бол байгуулсан. За сүргийн дархлааны талаар Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын товч тайлбарыг мань хүргэж байна. Сүргийн дархлаа гэдэг нь тархвар зүүн нэр томьёо, вакцин хийлгэсэн хүн амын хувиас хамааран хэдэн халдвараас хамгаалагдсныг тодорхойлоход хэрэгэлдэг. Жишээ нь улаан бурхны вакцины хүн амын 90-95% хийлгсэн үед вакцин хийлгэх боломжгүй няраа хүүхдүүд гэх мэт бүлгийг халдвараас хамгаалахад хангалттай тоо юм үзүүлэлт юм. Энэ ухагтхүүнийг дархлаажуулалтын хөтөлбөрт нийт хүн амыг халдвараас сэргийлэхэд хэдэн хувь нь вакцин хийх вэ гэдгийг тооцоолох зорилгоор бол хэрэгэлдэг. За COVID-19 халдвар нь бол нас баралт өндөр өвчин тул энэ эрсдэлтэй аюултай тооцооллыг улс орнууд хийх нь бол зохимжгүй юм а. Нийгмийн гишүүн бүр хүн бүрийн ЭМЯ-наас эрүүл мэнд үнэтэй учир ЭМЯ-наасыг аврах бүхий л арга хэмжээг авах нь хэрэгтэй. Мөн үүний зэрэгцээ нийгэм эдийн засгийн үр нөлөөг багасгах нь зүйтэй. Хүн бүрийн аюулгүй байдал нь нийтээрээ аюулгүй байхын үндэс юм а. Тархвар зүүн судалгаанаас харахад дэлхийн хүн амын дийлэнх хувь нь энэ ковид халдварт өртөмтгий байгаа. Мөн эсрэг биеийн түвшин багатай байгаа. Баярлалаа. За Европын орнуудад коронавирус халдвараар өвчлөлийн дараа дархлаа буюу сүргийн дархлаа үүсэж гэнэ үү гэдгийг Эрдэнэт нь судлаачид судалсан байна. Гэхдээ харамсалтай нь COVID-19-оор өвчлөлтсөний дараа сүргийн дархлаа буюу дархлаа тогтоц маш бага түвшинд байна гэдэг ийм судалгааг гаргасан байна. За ингээд дэлхийн бус орнуудад коронавирусын халдварын талаарх танилцуулгыг хийнэ. За сайн байцгаана уу. За 5 дугаар сарын 13-ны өдрийн мэдээллээр COVID-19 халдварын нийт тохиолдлын тоогоор дэлхийд Америкийн нэгдсэн улс, Оросын албаны улс, Испани, Их Британи, Итали, Бразил улсууд тэргүүлж байна. Оросын албаны улсад өчигдөр мөн 10,000 гаруй шинэ халдвар нэмж бүртгэгдэн нийт халдварын тоо 242,000 гаруй болж нас баралт 96-гаар нэмэгджээ. За Бразил улсад өчигдөр 11,300 гаруй тохиолдол шинээр бүртгэгдэж 749 нас баралт мөн нэмж бүртгэгдсэн байна. За тус улсад бүртгэгдсэн нийт халдварын тохиолдлын тоо 189,000 шахамд хүрсэн байна. За манай хурш бүгд найрамдах хятад ард улсын зүүн хойд бүс нутгийн Жилийн аймгийн Жилийн хотын Шулаан дүүрэгт өнгөрсөн 7 хоногийн сүүлчээр шинэ халдварын голомт гарсан байгаа. За уг голомтоос их уурхайтай 6 шинэ тохиолдлыг өчигдөр нэмж бүртгэсэн байна. За дотоодод халдвар сэргсэнтэй холбоотойгоор тус хотод иргэдийн хөл хөдөлгөөнийг хорж, кинотеатр, спорт зал, интернет кафе зэрэг битүү орчинд үйл ажиллагаа эрхэлдэг үйлчилгээний газруудыг хаах шийдвэрийг хотын захиргаанаас гаргасан байна. За тэрчлэн эмийн сангуудын халуун буруулах эм болон вирусын эсрэг үйлдэлтэй эмийн борлуулалтад хатуу хяналт тавьж эхэлсэн талаар мэдээлжээ. За Шулаан дүүргийн шинэ кластер халдвар цаашаа тархах эрсдэл бас өндөр байна гэж орон нутгийн удирдлагууд үзэж байгаа юм байна. За мөн түүнчлэн бүгд найрамдах хятад ард улсын засаг захиргааны онцгой бүс болох Хонконгт сүүлийн 22 хоногийн туршид бол шинэ халдвар бүртгэгдээгүй байсан. За өчигдөр бол 2 тохиолдол дотоодын халдвар шинээр нэмж бүртгэгдсэн байна. За шинэ тохиолдлуудын хувьд 66 настай эмээ болон түүний 5 настай ач охин байсан ба
За тэд хамт амьдардаггүй байсан гэсэн мэдээлэл байна. За тэдгээрийн ойрын хавьтлыг одоо шинжлэх судлах ажил бол эрчимтэй хийгдэж байна. За мөн халдварын тархалт бол тус бүс нутагт чимээгүй байдлаар явагдаж байж болзошгүй талаар Хонконгийн хүнс эрүүл мэндийн товчооноос анхааруулсан байна. За мөн Хонконгд өчигдөр гадаадаас зөөвөрлөгдсөн нэг тохиолдол нэмж бүртгэгдсэн байна. За Сингапур улсад өчигдөр 675 халдварын шинэ тохиолдол бүртгэгдэж нийт халдвар авсан хүний тоо 25,000 гаруйд хүрсэн байна. За үүссэн нөхцөл байдалтай холбогдуулан тус улсад хөдөлмөр эрхэлдэг гадаадын цагаач ажилчид болох нийт 323,000 гаруй хүмүүсүүдийг лабораторийн PCR шинжилгээ болон дархлаа тогтцыг шалгах эсрэг биеийн шинжилгээнд хамруулахаар төлөвлөж байгаа талаараа Сингапурын эрх баригчид мэдээлсэн байна. За тус улсын хувьд барилгын салбар болон үйлчилгээний салбарт дан гадаадын ажилчид ажилдаг байна. За одоогийн байдлаар бол энэ кластер халдвартай холбогдуулан өдөрт 3,000 орчим хүнд шинжилгээ хийж байгаа ба цаашдаа хүчин чадлаа нэмэгдүүлэх замаар 7 дугаар сар гэхэд одоо энэ дээрх ажилчдыг бүгднгийн шинжилгээнд хамруулж дуусгана гэж мэдээлсэн байна. За бүгд найрамдах Солонгос улсад 5 дугаар сарын 14-ний өдөр 29 тохиолдол нэмж бүртгэгдэн нийт халдварын тохиолдлын тоо 10,991 болсон байна. За Сөүл хотын шөнийн клубээс их усвэртэй халдварын тохиолдлын тоо 119 болсон ба за 76 нь уг клубүүдээр үйлчлүүлсэн иргэд бол 43 нь тэдгээрээс халдвар авсан 2 дахь тохиолдлууд байсан байна. За одоогийн байдлаар шөнийн клубын кластер халдвартай холбоотойгоор тус улсад нийтдээ 24,000 гаруй хүнд шинжилгээ хийгээд байгаа талаар Солонгосын өвчний хяналт сэргийлтийн төвөөс мэдээлсэн байна. За Америкийн нэгдсэн улсын Gilead Science компани Remdesivir эмийг үйлдвэрлэгч энэтхэг болон Пакистаны зарим үйлдвэрлэгч нартай гэрээ байгуулж уг эмийн генерик эмийг үйлдвэрлэх эрхийг олгосон байна. Ингэснээр бага болон дунд орлоготой 120 гаруй улсад уг эмийг нийлүүлэх боломж бүрдэж байгаа юм байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Азийн орнууд бүгд найрамдахад ард улс Сингапур, Солонгос, за Гонконг, мужи зэрэг одоо орон нутагт шинэ кластер хүн амын дунд голомтлон гарсан учраас дэлхийн эрдэмтэн судлаачид магадгүй энэ бол 2 дахь одоо давлгааны эхлэл байх болзошгүй байна. Ийм учраас хөл хорионы арга хэмжээг үе шаттайгаар солируулах нь зүйтэй юм байна. Гинт хөл хориог одоо солируулах нь дахиад шинэ өвчл гарах ийм одоо шалтгаан болж байна гэдгийг бол бас анхааруулсан байна. За ингээд халдвар төвчин судлалын үндэсний төвийн мэдээллийг танилцуулнаа. За сайн байцгаана уу. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За өчигдөр халдвар төвчин судлалын үндэсний төвд нэг эмэгтэй их амарчлаа охинтой боллоо. Энэ бол 12 удаа одоо хяналтын шинжилгээ хийсэн сөрөг гарсан байсан. Тийм учраас одоо ажиглалтанд байсан хүн төрлөө гэсэн үг шүү. За ингээд нийтдээ хөсөөтийн 2 лаборатори Дархан уул аймгийн вирус судлалын салбар лабораторид 375 хүнд шинжилгээ хийгдсэн байна. За Дархан уул аймагт салбар лабораторид Алтан булгийн боомтоор орж ирсэн 25 ачаа тээврийн жолоочийн шинжилгээнд коронавирус илрээгүй байна. За мөн хөсөөтөд тусгаарлагдаж хянагдаж байсан нэг хүний давтан шинжилгээнд бол коронавирус илэрлээ. За бид нар бол өчигдөр бас энэ Оросын холбооны улсаас олон оюутныг хүлээж авсныг та бүхэн мэдж байгаа. Энэ шинжилгээ хийхэд өчигдөр бүгдээс нь шинжилгээ одоо сарцыг авч шинжиллээ. За энэ дээр бол 18 хүнд коронавирус илэрлээ. За бид бол онгоцонд суухын өмнө шинжилгээ хийлгэсэн байхыг шаардаж байгаа. Гэхдээ зарим улсууд бол тэр улс оронд шинжилгээ хийлгэх гэж чадахгүй байгаа. Тэр бол аргагүй одоо гадны улс орны одоо нөхцөл байдалтай холбоотой учраас энэ бас ийм хүндрэл бидэнд учирч байгаа. За ер нь бол бидний ажиглаж байгаа туршлагаас үзэхэд бидний 21 хоног ажиглах энэ хоног бол маш зөв гэдг нь харагдж байгаамаа. Зарим шинжилгээнүүд 14 хоног буюу эхний шинжилгээ авсны дараа 14 хоногийн дараа одоо коронавирус илэрж байгаа нь
бидний 21 хоногийн хяналтыг зөв гэдгийг бол баталж байгаамаа. Ингээд бид нар бас өнөөдөр хийсэн шинжилгээний үргэлжил болгож давтан шинжилгээнүүдийг ирсэн хүмүүстээ хийнэ. За ингээд төсвүүдэд өнөөдөр 132 хүн хянагдаж эмчилгээнд мөн хяналт ажиглалтын дор байна. За та бүхэнд ийм мэдээ дуулгая. Хамгийн гол нь бас манай хөсвүүтэд эмчлэгдэж байгаа өвчтнүүдийн биеийн байдал тогтвортой. Заримынх нь шинж тэмдэг арилсан. Зөвхөн одоо энэ нөгөө 5 шинжилгээнд давтан одоо 2-3 хоног сөрөгжих юм бол бид нар гаргаж байгаа. Тийм учраас одоогийн байдлаар бол 2 хүн гарахад бэлэн болсон боловч зөвхөн нэг шинжилгээнд нь вирус илрээд байгаа учраас бид нар энийг хянж байгаамаа. Шинж тэмдэг нь арилсан, бүх одоо эмчилгээ зохимжтой сайн байгаа. Хүний одоо сэтгэл санаа өндөр байгаа. Тийм учраас бидний одоо эмчилгээний одоо тактик буюу эмчилгээний одоо энэ үр дүн сайн байна гэдгийг одоо бас та бүхэнд хэлье. Баярлалаа. За сайн нэмэхэд захирал хэллээ. Бид нар ажиглалт тусгаарлалтанд байгаа хүмүүсийн хоног бол 21 хоног байна гэдэг бол манай орны онцлогт их тохирсон, судалгаа шинжилгээ дээр үндэслэгсэн, манай оронд илэрч байгаа хүмүүс бол 14, 16, 4 дахь давтан шинжилгээндээ илэрч байгаа учраас энэ бол их зөв зөвтэй арга хэмжээ гэж одоо нотлогдож байгаа. Яагаад гэвэл дэлхийн орон болгон өөрийнхөө онцлог тохирсон, зарим орон 14, зарим нь 21, 24 хоногч хянаж байгаа ийм одоо улсууд бол бас байгаа. Энэ бол хөвчлөлийн давхар зүйн одоо онцлогтой холбоотой гэж та бүхэн одоо ойлгож болно. За ингээд та бүхний сонирхсан асуултанд хариулъя. Гурав асуултаас нь хариулъя те. Тэр жирэмсэн их бол 2 удаа шинжилгээ хийлгээд хоёуланд нь коронавирус илрээгүй сөрөг байсан. Тэгээд хяналтанд ороод 14 хонж исэн ийм одоо эмэгтэй бол өчигдөр амарсан. За дэлхийд дахинд судалгаануудаас харахад жирэмсэн ихээс төрсэн урагт халдвар дамжсан тохиолдол их бага байгаа юм билээ. Чухалх юм бол Ухаан хотод хийсэн судалгаагаар 3 одоо жирэмсэн эмэгтэй төрөхөд гурвууланд нь хүүхэд бол хасах гарсан байгаа. За Европод талын 2 хүүхэд төрөхөд нэгэнд нь нэмэх гарсан. Тэр нэмэх гарсан яраа бол 14 хоногийн дотор эмчлэгдэж эдгэрлээ гэсэн ийм одоо мэдээллийг бол бид нар хэвлэл мэдээлэл сонин одоо сурталчилгааны материалаас бол үзсэн байгаа. За өшөө амбуу дарга хариулах уу? Үлдсэн 2 асуултанд. За амсалмаа юмч хариулнаа. За сайн мэцхан уу. Халдвар түвшин судлалын үндэсний төвд тусгаарлагдчихсан нэг иргэн Франкфурт онгоцоор ирсэн байсан. Эхний шинжилгээ нь сөрөг гарсан. 2 дахь шинжилгээнд дээр нь коронавирус илэрсэн. Тусгаарлагдаад эмчилгээнд орсон байгаа. За асуултаа дахиад нэг За хэлээр хянж орж ер нь бол онгосоор ирсэн зорчигчдыг буян тухай нисэх онгоцны буудал за хойд алтан булгийн хэлээр орж ирэх юм бол алтан булаг дээр мэрэгжлийн хяналтын газар онцгой байдлын газар халдвар түвшин судлалын үндэсний төвийн хүмүүс бол ялгаж авнаа. Тэгэхээр та нар коронавирус халдварын одоо эмнэлэг зүй шинж тэмдэггүй хэлбэрээр явж байна. За мөн тодорхой хэмжээний шинж тэмдэгтэй хүмүүс байна. Тэгэхээр хөлийн нэвтрэх зэг дээр бид нар шинж тэмдэгтэй хүмүүсийг сэжигтэй тохиолдлыг бол халдвар түвшин судлалын үндэсний төвд тусгаарлаж байгаа. За одоо бид нар энэ тусгаарлах байруудад бол авчгаа хүмүүс маань нэг нэгээрээ байрлаж байгаа.
Тэгэхээр бол нэг нэгээр нь байрлуулсны дараагаар бид нар одоо шинжилгээ судалгаа хийж байна. Тэр болгоныг халдвар төвчин судлалын үндэсний төвд аваачиж шинж тэмдэггүй хүмүүсийг л эхлээд бол аваачихгүй. Тэгээ юуныхаа шинжилгээ тандалтынхаа явцад яагаад бид нар өнөөдөр тусгаарлаж байна гэхээр голомттой, эрсдэл өндөртэй, халдвар баасан бах, эрсдэлтэй голомттой төс нутгаас ирж байгаа учраас хүмүүсээ нэг нэгээр нь тусгаарлаад давтан шинжилгээнүүдээ хийж ингэж одоо илрүүлж байна. Өнөөдөр бид нар хэлсэн 340 гаруй хүнийг шинжилгээг шөнийн 3 цаг хүртэл явж манай хүмүүс шинжилгээ авсан. Зарим шинжилгээ эцсийн хариу гараагүй байна. Шинжилгээ тандал судалгаа давтан үргэлжилж байна. Бид нар бол давтан магадлалыг бол гарган тэгжээж эцсийн хариу гардаг тандал судалгаа шинжилгээ үргэлжилж байгаа. За бид нар нэгэнтээ одоо шинжилгээ хийгээд батлагдсан тохиолдлуудаа бол тусгаарлаад эмчилэн хавьтлуудын бас хянана энэ ажил бол үргэлжлээд явагдана. Одоо Стамбулын онгоц бас бууж байна. 179 зорчигчийг бас одоо манайхаа ялгаж байна. Тийм учраас бол энэ ажлаа хийнэ. За халдвар төвчин судлалын үндэсний төвийн эрх эмчнэр бол халдвартынхаа одоо 50 ортой тасаг ажиллуулна гэдэг тэр хэмжээнд эмчнэр бол одоогоор хүрэлцээтэй байна. Ачаалал нэмэгдээд одоо яах юм бол одоо дараачийн төлөвлөлтийн дагуу явна. Одоогоор бол халдвартын эмч, сувилагч, асрагч, аривтгагч, рентген техникч, вируслогч, тандалт гэдэг энэ бол бүтэн багийн ажил байдаг. Энэ халдвар дээр. Тэгэхээр бол одоогоор бол хангалттай байна гэсэн үг. За манай халдвартын клиникэд бол халдвартай эхийг бол төрүүлдэг одоо төрөх тасаг байдаг. За тэнд бол сүрээтэй ч үдэг юм уу бусад халдвар төвчөнтэй хүн бол төрнө. Тэгэхээр төрөх тасагтаа төрсөн эмэгтэйгээ бид нар тусгаарлаад биеийн тэнхэгтэл бол тэндээ хяналтандаа байлгана. Энэ хүн маань 5 дугаар сарын 4 дугаар сарын 30-нд ирээд Сөүл Улаанбаатарын онгоцоор ирсэн хүн байгаа. Тэгээд бол 14 дахь хоног дээрээ төрсөн. Үргэлжлүүлээд бид нар 7 хоног хянана. Дээрээс нь дахин шинжилгээгээ авна. Тэгээд одоо дараагийнхаа юм шийднэ. Тэгээ өчтөр одоо бид нар цугаж аваад заримынх нь 3 цаг, заримынх нь 5 цаг, зарим нь өглөө үүрээр шинжилгээг авчирлаа шүү дээ. Тэгэхээр эхний байдлаар урьдчилсан байдлаар гэж сая хэлсэн. Урьдчилсан байдлаар 18 хүний шинжилгээ эрэг гарсан. Цаашдаа үргэлжлүүлээд шинжилгээ судалгаа үргэлжилж байна. Тийм. За тэгэхээр бид нар бол эхний шинжилгээнүүдийг бүгдд нь хийдэг. Дахин давтан баталгаажуулдаг. Одоо өөрөөр хэлбэл баталгаажих шатандаа явж байгаа шинжилгээнүүд гэсэн үг. Эхний байдлаар бол 300 гаруй хүний шинжилгээнээс 18 гарсан. Тэгээд бас дахиж үзэх шаардлагатай шинжилгээнүүд байна. Тэд нар маань одоо эрэг гарах уу, сөрөг гарах уу гэдгийг эргээд явагдана. Тэгээ ямар ч бас эхний ээлжинд хийсэн шинжилгээнээс 18 тохиолдол гарсан гэсэн. Энэ одоо шинж тэмдэггүй хөнгөн балархай хэлбэрээр өвчлөөд ирсэн хүүхдүүдийг залуучуудаа бид нар олж аваад эмчилж гэнэ гэдэг бол олзуурхууштай асуудал. Энэ тал дээр ард иргэд бас их сайхан уужуу тайван хандаж хүүхдүүдийнхаа сэтгэл санааг дэмжиж тийм ээ. Одоо бид нар бүгдээрээ л коронавирус талбартай тэмцэж сэргийлэх ажлыг эрчимжүүлж байгаа. Тэнтэй одоо нэгдсэн нэг бодлоготой тэмцэж байгаа учраас хүүхдүүдийн бас дэмжих нэг өсөндөө эх орондоо ирээд онцлогдож байна гэдэг бол бас учиртай. Манай эмчнэр бас эмчлэх арга техниктэй болцсон тийм ээ. Тэгэхээр бол эмчилгээ хийгдэж байна. Гайгүй. Ер нь бол гайгүй. Одоо нөгөө төрүүчийн оюутнуудтай адилхан эмнэлэг зүйн шинж тэмдэг хөнгөн балархай, зарим нь бол шинж тэмдгийг эхлээгүй. Сая манай Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэргэжилтэд хэллээ. Ерөөсөө дэлхийн нийтийн барьж байгаа бодлого бол эрт илрүүлэх, эрт хөнгөн балархай байхад нь илрүүлэх, тусгаарлах, хавьтлыг олж авах. Энэ л хамгийн чухал гэж одоо үзэж байгаа. Тэгэхээр бид нар тэр жишгээр явж байгаа гэсэн үг. Одоо ер нь бол улсын онцгой комисс улсын бодлого чиглэлээр боломжтой учраас онгоцоо авч байгаа. Тэрийг тооцоолсон учраас онгоцоо авч байгаа. Графика гаргацсан явж байна. Тэгэхээр тэн дээр одоогийн байдлаар бол бүх юмаа бол урьдчилаад бэлдсэн, төлөвлөлтийнхээ дагуу явж байгаа гэж ойлгох хэрэгтэй.
Нэг зүйл манай 2 сая дарга хэлсэн би үргэлжлүүлээд бас энэ ажиглалт хандлтын хоног 21 14 гэд хүмүүс бас ярьд юм шиг байна. Тэгэхээр энэ халдвар бол шинэ халдвар учраас нууц үеийн хугацаа тодорхойгүй байгаа. 14-өөс до 28 хоногийн хооронд нууц үеийн хугацаа байгаад байгаа учраас нууц үеийн хугацааны ер нь аливаа халдвар төвчний хянан тандна гэдэг бол халдварын нууц үеийн хугацаа тэндээс нь цаашаа бас нэг 7 хоног сунгаж ээж хяндаг. Ямар ч халдвар төвчин дээр. Тэгэхээр энэ коронавирус халдварын хувьд нууц үеийн хугацаа одоо болтол тодорхойгүй. Магадгүй 21 хоног ч юм уу 28 хоног байдаг учраас манай улс бол 21 хоног одоо тандж байгаа юм бол үргэлжлүүлэх хэрэгтэй. Тий. За. За эм чимлийн ажилчдыг түрүү асуусан тийм ээ, халдвараас сэргийлэх ажил бол маш чухал. Бид нар бол засгийн газрын одоо хөрөнгөөр мөн одоо олон улсын байгууллагын төсөл хөтөлбөрийн шугамар эрүүл мэндийн яам санаачлан захиалж авсан хамгаалах хувцас хэрэгсэл бол биднэрт одоогийн хувьд бол хангалттай байгаа. Энэ одоо арга хэмжээг бид нар бас яаж халдвар авахгүй талаас нь ажиллаж байгаа. Ялангуяа сая өнгөрсөн 7 хоногт хийсэн энэ Үндсийн онцгой комисстай хамтран 84 байгууллага хийж эрүүл мэндийн сайдаар удирдуулан хийсэн үзүүлэх сургалтын үед эм чимлэгийн ажилчид хил гайл цагдаа бүх хүмүүсийн халдвар хамгааллыг одоо анхаарахын зүйтэй юм а гэдгийг бол эрүүл мэндийн сайд онцлон тэмдэглэсэн. Тэгээд одоо өчигдөр бид нар энэ зоонозын өвчин судлалын үндэсний төв, халдварт өвчин судлалын үндэсний төвдөө манцар үүсэх 2 одоо аппаратыг бол эрүүл мэндийн яамнаас олгосон байгаа. Цаашид бид нар бусад одоо эмнэлгийн байгууллагуудаа хангах ийм одоо арга хэмжээ бол авч байгаа. За одоогоор үүргийн онгоцоор ирж байгаа энэ хүмүүсийг эмчлэх, эм тариа бүх зүйл бол одоо засгийн газрын хөрөнгөөр авсан. Одоогийн байдлаар бол бид хангалттай байгаа гэж үзэж байгаа. За ингээд өнөөдрийн хэвлэлийн хурал дууслаа. Маргаашийн ээлжит дурлаараа иргэн уулзъя. Одоогоор бид нарт тийм мэдээлэл ирээгүй байгаа. За баярлалаа.